Guys. Саяынхаа бичлэгэнд давтай морил. За, өнөөдөр бичлэгээр, гэхдээ би бичлэг хийхгүй. Би танаас нэг юм хэлье. Одоо амар Дубай шоколад, Дубай шоколад амар ингээ viral байгаа штэ. Тэрнийх нь Fix Dubai chocolate-ийг нь би Солонгосоос захиалсан. За, тэгээд 4 сарын 8-нд Fix Dubai chocolate нэр нь та нар одоо Fix Dubai chocolate-аас өмнө миний subscribe-ыг 48 болгоод өгвөл би та бүгдийг чинь дагая. Амлж чинь, бүгдийг чинь дагая. За юу? За, тэгэхээр та нар 4 сарын 8-наас өмнө миний subscribe-ыг 40 болгоод байгаарай. Тэгвэл би бүгдийг чинь дагая. Та тэгээ comment дээрээ зүр subscribe дарсан шүү, sub дарсан шүү гэд бичээдээ. Тэгвэл би ороод бүгдэн дээр чинь ингэ даръя. Ойлгож байна. Бүр нэрээ шүү, би бүр амлаж байна. Амлаж шүү. Аа. За, тэгээ тань like, subscribe дараад өгөөрэй. Тэгээ comment дээр та нар гоё гоё үг үлдээгээрэй.